Ярих юм байхгүй, янзтай сайхан байлаа. Баярлалаа. Миний хайрын хоол цайндаа мундаг үү гэж нэрээ. Хөш өнөөдөр хоёлаа нэрээ гэрээсээ гарахгүй юм чинь эртгэн шиг унтчих амраа шүү заа юу. Үгүй хайраа. Аа. Нэрээ эртгэн унтна гэснээс манай нэг зоргоо гэдэг найз байдгийн. За. Тэр тэгсэн гэртээ нэг тийм одоо юу гэсэн бэлээ? Зөв гэрүүл, эрүүл гэрүүл гэх тийм хөтөлбөр хэрэгжүүлж байгаа гинөө. За тэр нь яа тий? Тэр нь одоо ингэдэг гинэ. За одоо өрхийн тэргүү эрэгтэй хүн бол ерөөсөө алкоголны могт амсахгүй гэж. За. За бүр тамхи тариа бүр татахгүй гэж. Эхнэр нь дандаа эко хоол хүнс хэрэглэнэ гэж чинь ерөөсөө тийм эрүүл зөв гэрүүл гэж хөтөлбөр байхгүй юу? Хөөе. Наа чи ёстой зөв юм байна штэ. Хоёулаа ч гэсэн гэртээ тийм хөтөлбөр хэрэгжүүлье л да. Эрүүл зөв гэрүүл. Наа чи ёстой зөв юм байна. Тийм байгаа биз? Харин тий, хоёулаа ингэ заяа. Дандаа эрүүл хоол хүнс хэрэглэе. Тэгээд байна штэ. Одоо нэг алкогол хэрэглэхгүй, тамхи тарианаас гарна тий. Яг зөв. Тий, тэгээд интернет энэ телевиз радио киноос ингээд өөрсдөө тусгаарлая. Хүн үү? Мө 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 мө. Наа чи ёстой зөв юм байна. Тэгээ харин амралтын өдрүүдээр ойрхон агаар салхинд гарыг бай. Уул хад руу чи явган аялал хий. Тэгээ спортоор хичээлье. Дандаа тийм эрүүл юм л хэрэглэн заяа. Арай эрт унтаж өглөө ирэх болсон. Наа чи. Яг зөв. Амарч. Би бол чадна. Би бол чадна. Хизэнээс. Өнөөдрөөс яг одооноос эхлэв. Болж байна. Болж байна, амарч байна. Амтын. Зөв санаа. Зөв дэглэмтэй зөв. Байна. Үй, за юу вэ цэргийн найз? Ямар сонио юм бэ? Өгснээр гэртээ. Гамба байраа шагнуулсан. Үй, ямар гоё. 3 өрөө байраа шагнуулсан. Оо за баяр хүргээрэй хөөе. Бөөнөрөө нийлээ тэмдэглэж байна. Яс хүрээд ирээ. Өө чи яг нэг минутын юм ярихгүй. Найз сая гар үлээцгээд малай ярьчаа гэсэн чи. За юу чи байгаа газар аяг найз руу явуулчихсай. За одоо аргалаа хийлээ. За. Оноо ашиж ашиж. Аргалаа ашиж. За за. За яасан? Ямар нэг юм хэлэх гээд байна вэ? Юу хараа. Хоёулаа нөгөө эрүүл зөв гэрүүл хөтөлбөр яг маргаашнаас болох уу? Яасан? Үгүй хараа өнөөдөр манай нөгөө цэргийн найзууд уулзч ийн гинэ. Манай цэрэг хамт байсан гамбаа найз маань гамбаа найз маань байраа шагнуулсан гинэ. 3 өрөө байраа шагнуулсан гинэ. Цэргийн найз гэж юу ямар найз байдیں۔ А? Цэргийн найз гэж юу байдгийг? Худлаа ирчүү та нар нэг нийлж уух гэсэн шалтгаан байхгүй юу? За юу гэсэн үг юм бэ? Харин цэрэгт байгаа найз нар чухал найз нар байлгүй яах юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Үгүй гарахгүй шүү. Чи өөрөө цэрэгт яваг болохоор мэдэхгүй байхгүй юу? Чи манай цэргийн найз нарыг танихгүй болохоор ингэж ярьж байгаа. Чи сая хэдхэн минутын өмнө юу ярьлаа? Эрүүл зөв амьдрын инээ тэрэ гэж чи ирэхгүй юм бол хэлсэн ярьстай хүрэлтээ. За өнөөдөртөө ир биш болчих. Маргаашнаас буцаад ир болчих. Үгүй зөв дэглэмтэй амьдрын юу яриад байгаа. Гарахгүй шүү. Хайраа би за явчаад ирж болохгүй юм уу? Давраад ээ. Хой давраад ээ энэ гэж ирээд би ямар гадаа гарч болох уу гэж байгаа аль хүүхд байгаа юм шүү дээ. Гэхдээ нэрээ хараа цэргийнхаа найзаар уулзчаад ирж болохгүй юм уу? Гэртээ нэг аюултай сайхан байгаа ч. За за болчих уу? Бол. За болчих заяа. Би бас болж чаддаг хүн шүү заяа. Өө зү. Байна уу? А мууч найз нь очиадгаа болчлоо чи гамбат хэлээрэй заяа. Зүгээр ойлгуулаарай. За найз нь өнөөдөр очиж чадаагүй ч дараа байрных нь найран дээр заавал очие за. Чи ойлгомжтой шүү дээ. Гэрээс гаргадаг нэг хүн байдаг үстэй. Хэдүүлээ ярьдэн шүү дээ. Ам авсан оноо гай. Яг тийм болчих. За за. За би болчлоо шүү. Сайн байна. Одоо явж уун. Хөө одоо шууд уун гэдэг байгаа. Эхлээ усанд очоо. Уусаа ирчээ дандаа нэг нэгээ ингэж гай болдог байхгүй. Байна. Үе отгоо миний найз хизээ Монголд ирсэн. Бүр Францаас бүр ирсэн мүү? А түрүү а минжээ таа хаана байгаа? Тийм үү? За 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 найз нь одоо яваад очив. Хараа. Мань хэд хөөс аав. Хараа хараа юу ядгүй. Хоёлоо нэг эрүүл зөв гэргүүдээ яг маргаашнаас унаа. А чи хайргаа явуулах гэж байгаа юм уу? Үгүй нөө. Түрүү би цэргийнхээ эд рүү явсан бол тийм яг чи одоо явах юм. Үгүй манай нөгөө нэг багын найз нөгөө нэг отгоо гэд байдаг байхгүй юу? Тэгсэн чи Францаас Монголд ирсэн байгаа юм байна. Энэ ямар муухай юм чи. Түрүү намайг явуулахгүйс өөрлөө ярингууд хараа хүүхнүүд ийм муухай байхгүй юу та нар заяа. Хараа миний багын найз шүү дээ. За за тэгвэл хайраа чи ч гэсэн найз нар руугаа яв заяа. Хайр гэсэн өөрийнхөө найз нар руугаа явлаа. Тэгээ. Хоёулаа өнөөдөр гарах ёстой байгаа үз. Маргаашаас ёстой зүв дэгэмтэй амьдрий. Тэгээ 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 маргаашаас зүв амьдралгүй яах чи. Өнөөдөртөө бол аа баа нүгчтэй гарах гэж байна. Болцоо. Тарцаа. Оо яг гарах гэжсэн шүү дээ. За за болцсон бол яг. За за яри. Хараа чи намайг такси суулгаад өгч. Би удахгүй. Очоод жоохон байж байгаа л хүрээд ирнэ. Хой хой. Ха. Эрүүл зөв гэрүүл хөтөлбөрөө яг одооноос бодъё. Яасан бэ хараа маргааш гэж төрсөн шүү дээ. Бодоод ирсэн чи юу яг одооноос бодъё чи. Би сая найзуудаа явхаа боллоо гэж хэлчихлээ. Үу юу? Би бол очин би аа. Хой давраад байгаарай. Удаа хүүхэд удаа уулзаж юу хийдэг юм? Удаа хов чивэл бацсан гэж өөр яадаг юм? Чи эм хүү юм бол хэлсэн ярьсандаа бай. Одооноос эхлээ зөв амьдрал мэдв. Чи түрүү намайг явуулаагүй ш. Чи намайг түрүү явуулсан бол би одоо чамайг явуулж байгаа ш. Тийм биз дээ? Үу чи өмнөөс хэлээд байгаа юм уу? Өмнөөсөө хэлж би чамайг явуулахгүй. Оо за за. Хөө би бүр одоо хар багийнхаа найз дээр очиж болохгүй юу те? Би байсан хар багийнхаа цэргийн найз дээр очиж болоогүй ш түрүү. Өө за за. Монголд ганц удаа ирж яхад нь очиод уулзч болохгүй юу те? Монголд ганц удаа байраа шагнуулж яхад нь очоогүй ш. За за болчих л доо. Боль боль би болж чадсан ш. Харин болчих. Боль. За. Тийм болж чадна би. Байна уу? Аа, найзд очиж чадхаа болчлоо. Зөв хэл. Тий. Манай хар юм гарахгүй гэнэ. Хай, найз нарт ямар ч нэр ус байхгүй зур хар юм гэдэг нэг тийм. Тий, миний хоёр найз хоорондоо гоё сайхан сууж. Тий. Надгүйгээр гоё суучаач тий. Тий. Гоё юм аа, гоё гоё. Нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Сайхан юм аа, сайхан сайхан нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Ямар амар ярьдээ. За за, миний хоёр найз тэгээ гоё суугараа за. Найз нь боломж олдвол нэг залхахыг бодноо. Яа, боломж олдвол залхнаа тэр юм амар юм. Нөхдөр өдүүлдэг хүүхд шиг ямар амар ярьд юм бэ? Танаа найз нар чи одоо намайг нэг юм хар царайтай хоёр эвэртэй удаа сүултээ тамын чөтгөртэй амьдрдаг гэд бодож байгаа ш. Чи угаасаа түрүү хайргаа явуулаагүй сте. Түрүү хайргаа явуулсан байсан бол би яасан бэ гүшүү? Тоглож исэн юм а ирж гин үү? Тоглоод байсан юм уу? Тэнийг юм уу та цаг үе ол тоглодгоо юм уу аа? Үгүй би болжод байсан шүү дээ. Оо нөгөө газараа байсаар л юм уу? За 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 одоо очлоо. Аа ээжээ ээжээ. Одоо тавьж очлоо. За. Юу хараа. Юу хоёулаа зөв гэр бүл хөтөлбөрөөр маргаашаасаа л болох уу? Яг өнөөдрөөс эхэлсэн шүү дээ. За хараа. Хайр найз нар руугаа явлаа. Чи ч найз нар руугаа явчих л та. Үгүй би болцсон болцсон шүү дээ. За чи араас нь утсаж байгаа л очиж шүү дээ. Үгүй болцсон болцсон хохол. Хүй. Миний хайр чи турчаа юу да? Аа? Би юу? Тий, аль чи нэг босоод тогтоо. Нэрээ юу? Үчи. Үчи турцсан байж шүү дээ. Хүй нэрээ юу? Чи би яага анзаараагүй юм бэ чи турцсан байсан байж шүү Би дээ. хооронд тэгдэ барьж байгаа шүү дээ. Тийм үү? Нэрээ турцсан байгаа мó? Ирчүүд ийм угаас сохор байхгүй юу? Хайртай бүсгүй нь өөрт нь зариулаад хоолны дэглэн бариад тураад ахад тэрийг ерөөсөө анзаараагүй шүү. Яна хараа нэрээ турцсан байгаа гэж юу? Ямар гоё юм Миний бэ? хайр чи бүр турцсан байна. Ямар гоё юм бэ? Хайр цэргийн найз руугаа явлаа. Тэг аа. Яг хэлсэн шүү хайраа. Ухаа шүү дээ. Ян турсан дээр дөрөөлөд яг хэлсэн сайн. Тэгвэл би ч гэсэн явна. За тэгээд миний хайр чи найз руугаа яв. Би ч гэсэн найз руугаа явлаа заа юу. За за тэгээ хоёул өнөөдөр та гарчи те. Өнөөдөртөө л хоёулаа гарчи. Нэг оройтхгүй ш хоёр гал гэртээ үрээд ирээ те. Хоёр арай эрдэнэ хайраа. Тэгээ хэдий. Дөрөвгээд уулзъя заа юу. За тэгээ яа тэгээ. Зөв эрүүл зөв гэр бүлээ маргаашнаас За уулзъя. тэгээ. Начин тонсон шүдрээ Ханган сэлсгэн нэгэлдээ Нарны тасаг гэрэлдээ Гальбархан биеэн тужлоо Ацэрихээ салатай Баяа. Ханган сэлсгэн яач вэ? Чиний наад өнгөрөөс чи ёстой хоолой мөр цархичлаа ёо. Аа. Ээ ганц мэддэг дуу юм шиг. Өөш цаа Тамкарова ярив уу? Ярьсан тэгсэн чи нэг юм гарахгүй байна гинүү яа гинүү? Аа? Мэдэхгүй мэдэхгүй. Аав гарахгүй нэг юм. Аваа аваа. Оо бас тийм юм авсан юм уу? Өөш чи нэр спорт ороод байгаа. Байгаа шүү. За өөш нэг хүүхэд оруулна шүү. Тэгээд Чи юу яагаад ойр барилдахгүй вэ? Бэртээ нөө сэр оттой барилдаж байгаад бэртээ тэгээ одоо барилдахгүй байгаа Оо шүү. сэр оттой юу? Тий. Тэр чи өстой эвгүй барилддаг юм байлээ. Тэг тэг тэг. Йой. За за за. Найзуудаа баярлалаа. Өнөөдөр миний байраа шагнуултыг тэмдэглээд караоке сайхан наригж байгаад баярлалаа. Ош гэхдээ тооцоо дээр нэмэн шүү. Оо ёстой тооцоон дээр чи мөнгө өгч чадахгүй шүү. Яаж байгаа? Дэглэн барьж байгаа. Үчи арх ууж байгаа шамар хоол идэж байгаа юм чамар. Үгүй би санхүүгийн дэглэн барьж байгаа яасан. Оо. Ах. За энэ хүмүүс чи арган нарийн исдэг юм байна. Байр байртай ус чинь санхүүгийн дэглэм бариад аа. Өш дэглэм гэснээс миний өгш одоо ер нь амьдын жиг хиттэй байна. Чи одоо ямар мал ярьж байгаа юу? Амьдын жин байх та яах вэ? Нэрэ малыг чинь тэгж ярьдаг үлээ. Өш мал гэснээс би нэрэ мал юм аа. Яа. Өнөө өглөө босчаараа ингээл дарсан хүндүр. Энд хүндүр, энд хүндүр, хамаг юм хүндүр. Үчи наадах эмчит үзүүлээч. Үзүүллээ. Юу гэж? Энэ хуруу тулчих. Оо яагаад? Ёстой мал юм а энийг өөрөө мэдгүй. Баахан явдаа. Гадаа өгч. Тамхи ууч. Маа өгч. Энэ ямар тэнэг шууд утгаар нь ойлгох юм бэ? Хуглаа ичих юм. Ой ой ой. Энэ дотор тамхи татаж болохгүй шүү дээ. Оо тийш шүү. Хууль бүр дүрмээ барил та гэж одоо. Тамба барихгүй мө тэгээд. Оо би уухгүй. Болж болж. Ядаж багийг барил та. Үгүй. Болж болж. Хоёр одоо сони юм а. Хоёрын хоёр гэж ганцхан намайг л шахаадах юм. Үх, энэ ямар гоё орчвоо. Нэг тийм орхины хүрхрээ зутгаж буй юм байна. Цэгэн чулууг цалигтал цээлийн үсэг цэнгэтл. Них гоё тэр амт мамт нь мөө них гоё танил амтаа. Нам нам нам. Мөн шүү. Энэ эвдэх юм а. Их гоё юм аа. Аа нүд нэгдэл дотор За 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 тэгээ хийлдэ балаа юм. Зүгээр байгаа хүн ороод татах юм балаа юм. За нэг болчих. За л. Аа би болохгүй байна. Жолоо ирж байгаа. Машинтай явах болохгүй. Машинтай. Юу сүртэй бэ? Замын цагдаа чамаа зогсоод заа юу? За. Аль дүүргийн ямар цолтой хэн гэдгийг шууд над руу мессежээр явуул тэр дор. Асуудалгүй. Өө. Би мессеж аваад задгийн ихээр нэг замын цагдаа танихгүй шүү дээ. Чи одоо яаж нөө шүү. Зүгээр байгаа хүн гайчих балаа юм шиг. За их эзэн жумхээ бага эзэн жумхээ хандаа ууйл даа. Өө ямар балаа юм гэж. Ганцаараа уугаад гарч. Ой. Адилтай адилхан адилтай гол чижслэг уучих. Би уухгүй. Адилхан уучих л та. Би уухгүй. Юугаа мэлээд байгаа юм бэ чи? Би ер нь уухгүй. Чи уудаг л шүү дээ. Тэрний ямар мод өнөөдөр уухгүй. За чи дандаа юм байгаараа заа юу. Тэгнь Би чамаа харнаа заа юу. Чи дандаа юм байгаараа. уухгүй угаас. Сони чи нэр. Хоёр нь уугаад гарч нэг нь. За за за. Тэр гамбаа нэр ариг дарс яах вэ? Өнгөрсөн зам идэл лагер дээр өнгөрлөө. За. За тэгээд олийн бүцэл. Нөө нэг бүх тайлбарлал нэг жодоо тайлбарлал шидрэг гэдэг шүү дээ тий. Тий. За тэрнтэй ч юм аар дуран заяа. Энэ үү? Тий. Тэр нэр гой тайлбарлал. Хайр тий. За за толгой аймар. А? А. А за. Эрхэм мөндөд үзэгчдээ цэнглийн манай олимп. Олон улсын хэмжээний мастер Монгол улсын гавьяа тамирчин сумын гарч ирсэн. Астанагийн их дуулга, Парисын их дуулга хоёулаа тарамсаж барьчихсан 2-2 харьцаатай байгаа. Өнөөдөр ялах юм бол 3-2 болно. За шигшээ 8 гарч ирнэ. Хариуцлагатай секунд 20 мөч бүхэн үнэтэй. Ийм барилдаан болно. Энгэр ханцуу сайтай. Сонгодог жуудаа каласик барилдаантай. Дотрын бах хийнийга барилдааны мэднэ. Магадгүй өнөөдөр ялах юм бол Йогийн тэнгэрд Монгол улсын төрийн далбаа матхыг бид үгүйсэхгүй. Ингээ барилдааныг үзье да. Эрхэм мөндөд үзэгчдээ манай Гамбагийн сэтгэл хөдлөө ширээн дээр байгаа цэнгэр хундагтай эрхийг шүүрээд авсан. Баруун гараараа шүүрээд авсан. Баруун гарны хундагны шүүрний шүүрэлтийн барьцгоётой манай Гамба өөрөө даацтай жинтэй гоё уудаг манай Гамба. Зүүн гарын ядан мөрүүгээр зүүн сэрж мөргөө даруулахгүй нэг татсан. Манай Гамба нэг татсан бол дамжаад нэг татдаг. Тэр дугуураас дамжаа суган дугаар сижээд нэг авдаг. Ингэж гоё уудаг. Хадаас уудтай. Яаж явж уух юм аа. Хадаас уудтай. За манай өнөөдрийн энэ каракуны татамитер бол жингийн өдөөс нас туршлага өрсөлдөж байна. Манай баатаргууд юу л вэ туршлага насаараа архиусан мэдж байгаа. Данган уудтай. Хадаас уудтай. За шууд хундгийг аваад амдаа өрөхгүй байгаа ийм гоё уулттай юм аа. Яалчгүй бөмбөрцгийн архичин. Гайхалтай гоё уулттай. Нэг татсан бол дамжаа шууд дахиад даруулахгүй нэг татдаг. Гой татсан. Гой татсан. Уян дохоо орсон байж тээ. Дохоо орсон. Сүү дохоо орсон байж тээ. Энэ дөрвийн дагуу дохоос тооцохгүй шүү дээ. Ямар сони байлаа удаашруултыг нэг харъя да. За хундганы барилт, хушууны цорволт, тэр хундганы ёроолын үлдэгдэл калас юм аа. Үүнийг сонгодог уулт гэдэг юм аа. Үүнийг калас уулт гэдэг юм аа. Яалчгүй бөмбөрцгийн архичин. Дараагийн удаа шууд авсан. Шууд аваад татсан. Татангуудаа шилдэ толгой өнөрсөн. Дамжаад хандсан өнөрсөн. Шилжээ сууг өнөрлөө. Яа. Ингэж гоё даруулдаг. Кадасыг болтой. Цаг баг байна. Цаг баг байна. Цаг баг байна. Гамбо хоцогчж яваа. Манай гамбо хоцогч яваа. Дөрмийн дагуу хоёр торгуултай. Дөрмийн дагуу хоёр торгуултай. Дөрмийн дагуу торгуултай. Цаг баг одоо санаачлаг гартаа ажиллана. Шууд хоёр хоног дараалал авна. Ингэж гоё торгуул өгдөг. Ай ай. Явж өгөх юм аа. Хоёр татсан, тулсан, тулаад огсон. Дөрмийн дагуу огно. Энэ бөмбөрцгийг ямар ч уугч ингэж огно. Огсон, огдгүй яах вэ? Чи оргиод байна. Торгол доо. Юу торгуул? Огоод байна шүү дээ. Торгол доо. Ийм огт байдаг шүү дээ. Шийдвэр тарах шүү дээ. Ингэж огдсон шүү дээ. Тарах шүү. Чи ямар ч бөмбөрцгийг огч хоёр хундаг уугуул ингэж огно шүү дээ. Тийм шүү. Тарах огдсон шүү дээ. Юу торгуул яриад байгаа юм? Шууд Шудраг байл та. Юу ярьж байгаа юм бэ? Хин ч огно шүү дээ. Яагаад байгаа юм бэ? Шудраг бай. Хин ч огно шүү дээ. Ингэж огно шүү дээ. Ингэж огно шүү дээ. А кемп ороод ирсэн онироо болсон. Ястаа шимшиг болсон шүү. Энэ хоёр балаа чи яга хувцуудраа тайлцсан. Вэ. Ороод ирсэн нэг танил дүр зураг үзэгдээ явчих чи. Нөгөө манай Олимпийн хоёр дасгалжуулагч шиг хоёрыг харагдлаа сая. Харин тэр чинь дуурайгаа тоглоод байж байхгүй юу? Үгүй яаж тэр гинц гүзээр ямар муухай айдах юм бэ нэ. Үгүй тэр мөн хоёр чи өөр хий. Их орондоо бас нэг чсэн медаль нэмж авчих гал хамаг юма тайлаад бараагүй шүү дээ. Тэгээ ягаа энэ мөн хоёр чи бас ганц дайрх ууч гал хамаг юма тайлаад барахгүй л байна шүү дээ. За найстай баяр хүргэе. За. Баяртай болсон гэсэн баяр хүргэе. За баярлалаа. За манай Тямка хоцроод ирсэн. Өнгөрсөн 2015 оны найзуудын их уултан дээр хоцорж ирээ торгуулч ирсэн санаж байгаа. Манай Тямка одоо дөрмийн дагуу 3 торгуултай. Дөрмийн дагуу 3 торгоно. Манай Тямка өөрөө бас яалцгүй бөмбөрцгөө өгч гоё уулдаг. Явж уунаа. Дэсрэлттэй гоё уудаг. Баруун гарын хундаг гараа зүүн ядам хуруугаар мөрөндөө сэржин мөргөө шууд татна. Номод торгуултай татдаг. Хадасаг уулттай. Даныг татсан дамжаад өгөөд татна. Номон толгойтой татдаг. Ай ай. Яалч бөмбөрцгийг өгч. Яа. Гурав дахь торгуулийг явсан. Ингэж гоё уудаг. Тэр хөдөлмөрийн жил гидсний гөрүүлцгөөдгөө сайжруулалт дээр аргагүй туршлагатай олон жил ууж байгаа. Яа. Харуулга өгөхгүй. Наа чи амар байна. Яа. Цээж нь хорсоод хялагаад унсан. Яа. Ингэж ундаг. Өнгөрсөн хаврын пивний их баяр дээр цээж нь хорсоод ингээ унж ижнийг сайн санаж байна. Тэгэхээр манай Тямка хэвтээгээс хэвтээгээс гоё ажиллана. Хэвтээгээс торгуул гоё нөхдөг. Дуусаагүй мó торгуулна. Хэвтээгээс гоё татдаг. За барьж байгаа нуум толгойтой татсан. Халаасаг уулттай яалцгүй. Гоё ингэ дэсрэлттэй уудаг. А ингэж гоё ажиллаж уудаг. Гоё уудаг. Ай сүүдийн торгуул өгсөө. Ганга уусан. Хялагаад унсан. Дөрмийн гоё хялаа. Манай Тямка сэргэл хурд давна босоод ирнэ. Сэргэл босоод ирнэ. Зя. Яа. Ямар амар юм бэ наа чи ой. Орж ирээд ямар ч мэндийн зөрөө уухгүй шууд торгуул гэж 6 татлаа шүү дээ. Харин ингэж ч нөгөөдгөө гүц дүрж орж ирж байгаа байхгүй юу? Ингээд нэг яг нэ. Ямар амар юм бэ? Энэ өөрөө уусан юм уу? Баг баг. Аа? Чи өөрөө болтаа шүү. Өөрөө удлаа уухгүй хүн торгоод аа. За манай вөөжиг бол нэг барихтаа шууд жонгидор 6 татдаг, 3-ын татнаа одоо харын энийг татсан, дараагийнх нь шууд жонгидор татсан, дараагийнх нь жонгидор явсан. Дамжаад ханчуу суух өнөрч болохоор бүх юмаа өнөрлөн ерөөсөө. Э суг одоо өнөрлмээргүй байна. Йоо. Огж штт. Нэрэ даруулахгүй амар юм бэ. Яа яа. Ямар амар юм бэ? Та яч одоо юм идэж уугаагүй байцгааж байгаа юм уу? Өлөө өлөө. Аа? Эний чи мэдээ найз нэг пицца дуудсан байгаа заяа. Яа, Тямка ирэхээр амьдрал сэргийчих юм аа. Байна. А нөгөө пиццагаа миний 3 номерын өрөөлөө оруулчаарай. За. Яа, пиццатай ярих уу аа? In the middle, in the middle, in the middle, in the middle right now, in the middle. Пицца байна уу? Юу урт төлтэй пиццанууд вэ? Ой, яна баярлаа. Тооцоо их үү? За наашира. Ахан тооцоог. Аа за. Тямка тямка. Найз нь ичээ. Ахын дүнд нааш. Ой дүүнрээ. Наад ядарсан ахаас аваад яхан задарсан надаас ав нааш. Ай ай. Дүүнрээ дүүнрээ. Наа чи прүстэй ах нь 200 ах нь хий. За за тэр 200 та ахаараа хий. За яа. Ах нь та нар нэмээ такс төлчих мэдүү. Над руу хараад ирэхгүй би хизээч төлөхгүй. Юу амар төлөх гэж байгаа юм шиг таанаас нэг. Дүүнрээ. Танилцсан утсаа өгчөлдөө. Оо, манай утас уу? Тий. Боллгүй яах вэ? 75 5 55 55. Энэ бол Pizza Hut. Хөш хэд тав гэсэн бэ? Мангар олон тав хэлчихлээ дээ. Чамд хамаагүй. Надаа хэлсэн. Өш хэрийнх нь утсан. Оо эн чинь нөгөө нэг юу? Хой хой хой. Балаануудаа наа чи дуудлагын төвийнхөө утсыг хилээд байна хой. За түнэр ахан та нарыг гаргаж өрөнгөө тооцоогоо ичээ нөхөө. Өө за тэгээ тэгээ. За сайхан олцгоорой. Баатаргоо ажиж чинь. Би гараа тооцоогоо ичээ. Эргүүлээ давуулаад танилцаад л да. Худлаа яриад өгш. Яаж чи? Хөш Баатаргоо. Хөөй. Өө энэ амар баялаар энэ мөрчлөө шүү дээ. Аа? Мөрчлөө. За гүү байлгүй дээ. Тэгдэ ингээ мөрдөг байхгүй. Дээр усны чансан толгой дуусаж авчирсан хоёр залууг дагаад харьцсан байгаа юм чи. За наа чи октоудаа танилцчаад эргээд ороод ирэх бах уу? Худлаа худлаа. Яа би 0 орё амар юмгүй ууччих. Яа. Йой орж ирээд огцом 6 татсан шууд толгой эргээд сонирн болчихлоо. Би бас чамаг орж ирэхийн өмнө чинь даруудахгүй 3 4 авсан чи бүр дотор бэл бичлээ. Найстаа над пунча задлаа. Юу задлаа? Тэр пунч ундаа уншаач наадхаа пунч. Миний нэс дахиж амтан үний ажид бити пунч гэж хэлээрээ. Эний чи аагаар уншдаг шүү дээ. Панч. Маа. Тийм үү? Тий. Тэгвэл нэг чапа чапс идчихье. Чапа чапс уу? Яа. За сонь сайхан юу вэ миний найз? Нам 50 дөө. Хүй нам 50 гэснээс найз нэг гоё юм олж мэдлээ. За Энэ Lexus 570 машин чи янзын сайхан хүчтэй унаа юм аа. Lexus 570 уу? Тий. Тэгэхгүй яхад тэр чи 5700 мотортой машин. Том мотортой машин шүү дээ. Харин тийм байна харин. Яасан миний найз 570 авсан юм уу? Үгүй найз нь зам гарч яваад мөргүүлсэн. Хизээ. Хэд хоногийн өмнө гарцаар гарч явсан үсэртэл мөргөж ийлээ. Тэгээ найз нь хүчтэйг нь мэдсэн байхгүй сайхан унаа байлаа. Хүү тэгээ зүгээр үү? Зүгээр л байгаа үстэй. Хөөе нэрээ сайхан гар шүү. Гамба. Найз нь нэрээ нөгөө унаад байдаг байсан улаан бэмбэ байна шүү дээ. Тий. Хөгшөөн, он хөгшөөн бэмбэ байдаг шүү Тий. дээ. Тэр бэмбэгээ нэг 15 саяар зарчмаар байна. Чи найздаа зараад өгөөч. Тэр чи хэдэн километр явсан бэлээ гүйлт нь. Өө тэр тавдаггүй их явсан. Бараг нэг 280 90 мянга явсан бэмбэ шүү дээ. Хөөх 280 мянга явсан машиныг юу гэж 15 саяд авч идэх юм. Тийм үү? Тий. Өө харин чи ингэ заяа. Би чамд нэг арга заяа. За. Одоо нэг тийм хүмүүс байгаа. Машины километрийн гүйлтийг багасгаад ухраагаад жоохон километр явсан болгочдөг. Тэгэх юм бол чи үнэтэй зарна. Өө тэгвэл тэр мүү бэмбэгээ аваачаа тэр усууд дээр чи аваачиж хагаад 280 90 мянга явсныг хойш нь ухраагаад яадгийн 100 км явсан л болгочих л доо. Хэдээ? 100 км Тийм баг явсан бол мандаа зарчаач. Ерөөсөө тий бага явсан юм чи мань зархаа боллоо. За тийм ээ. Өөрөө уны. Тэр дээрээ. Тий. Эй, эй. Хэвээ гоё юм болсон. Энэ хажуутлын өрөөнд манай ажлын газрын нэг хүүх хоёр найз хүүхэндээ гурлаа явж байна. За. Дуудчихв. Ма дуудаагүй юм уу? Дуудсан. Өө тэ дуудсан бол юу дуудчих уу? Оруулаа шүү. Чи хүн дуудсан юм уу? Ороод ирээ. Je me baladais sur l'avenue, le cœur ouvert à l'inconnu. J'avais envie de dire bonjour à n'importe qui, n'importe qui. Et ce fut toi, je t'ai dit n'importe quoi. Танилцаач манай найзууд. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайхан наригж гин үү? Сайхан. Би сайхан наригаад явж байгаа. За. Танилцсан уу? Танилцаач. Мөжигийн ажлын газрын хүн гэсэн үү? Тий. Аа за бид хоёр найзууд нь байгаамаа. Би Минжээ. Аа намайг Гамба гэдэг. Аа. Таны гарыг үнсэж болох уу? Хөө. Ямар гоё соёлтой боловсон залуу вэ? Сайн байна уу? Хөө. Минжээ. Өө намайг Темка гэдэг танилцах таатай байна. Хөөе, Темка би чамайг Тема гэж дуудаж болох уу? Хин гинэ? Тема. Юу гэж дуудмаар байна тэргээрээ л дууд. Тема танаас гамбаш гар дээр үнссэн л дээ. Гар дээр. Аа за. Хөөе, ном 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 ном. Хүний үнссэн газар ном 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 ном. Цааш энэ газар үнсээч. Цоо шинэ газар аа. Аха. За. Яа! Яасан бэ? Уулзаа шууд уруул. Оо алайс. Хөөе, Тема би сая тоглосон шүү. Зүгээрээ зүгээр. Уурлаагүй үсттэй. Урлаагүй урлаагүй. Хөөе, Тема би нэг хоёр найз охинтойгоо явж байгаа гуруулаа орж ирээд ингээ бөөнөрөө сууж болохоо. Бодно шүү дээ. Аа бөөнөрөө нийлээ сууя гэж юу? Тий. Оо тэгье тэгье би зөвшөөрч манай гамбагаас асуу. Гамба яах вэ? Тема чи зөвшөөрөх үү? Оо за за би бүр хүн биш болчлоо. Үгүй манай гамба өнөөдөр байраа шагнуулсан гэж бид нар тэрийг тэмдэглэж байгаа. Аа, Баяр хүргэе Гамба. Баярлалаа. Гамба би нөгөө хоёр найз охинтойгоо орж ирээ бөөнөрөө сууж болох уу гэж таймагаас асуугаад өгөхгүй юу? Оо одоо бүр сүултээ орчуулагч боллоо. За за бид нар бүгдээрээ зөвшөөрж байна. Ороод ир. За би тэгвэл газ дуудаад ирэх үү? За. Аа гой гой гой. Яа. Сэгсээ чи ямар амар гүйцэх юм бэ? Энэ ямар амар сүнслэг эмхтэй вэ? Эмма. Эмма гэж гүйж мөгөөж яа. Түрүү танилцах гээд очсон. No no no. Хүний унсан газар no no no. Би ярцгаах л явчихлаа. Наачда би нэг ойрхон уцаар ярьчаад ороод ирээ. За. Өө мөөчи. А. Саяны хүүхэн чи хоёр найз эмхтэйгээ дуудах гэж байгаа юм бол батаг дуудчих. Тэг сахал орхонтой дуудах. Хэнийг вэ? Сахал орхон. Шоуч. За за. Урдаараа улаан хөлтэй эмхтэй гаргахгүй. За. Сайн ч ундаа. Дуртай. Байна уу? Ой бата. Хүрээ дээрээ манус чи тоглолцсон байна. Хаана байгаа бэ гэж юу? За чи зүгээр дуугаа түрээ дээр ирэхээр чи хаана байгаагаа хэлье заа юу. Зааж өгч чар ядаргаа өстэй. Аа угаасаа одогчгүй. За хараарай. Өө бүсгүй ч. Танилцаарай энэ манай Францаас ирсэн найз отгоо. Сайн байцгаана уу? Энэ манай Монголд байдаг наран солонго. Сайн байна уу? Сайн байна уу? Би болохоор гадаад Монгол гадаад Монголын дунд хил дээр. Аа. За бүсгүй ч суугаарай. За тэгье. Баярлалаа. Үгүй. Яасан бэ? Утсаа саяны өрөөнд мартсан ба шүү дээ. Найз нь аваад ирээ одоохон. Хүүе олж ирэхгүй л. За өнөөдөр хэдүүлээ гой наригнаа. Тэгнэ. Одоо нохон толгой 3 ноёны толгой 4 харагдлуунаа. Яа. Энийг л амар санагдаад байгаа юм да. Хөөе, байж байгаа манайха манай нөхөр залгаж байна. Байна уу? Аа яасан хараа? Харин одоо удахгүй очлоо ажиллагаатайгаа караоке сууж байна. Тийм штэ. За би тийм маяглаад гараа сөрөлдөө. За сөрөлдөө тэгжиж сөрөөд базуулав. Аа үгүй үгүй удахгүй штэ. За чи тэгжиж зөвхөрвөө сөрөлдөө чи зүгээр. За би тийм хуцаад олон юм яриад чи зүгээр. Юу юу. Ямар аим хүн байдгаа нохоо цутахаар айд загирлаа шүү. Оо эргээд ороод ирсэн. Нэгээр нэмэгдсэн байж шүү. Тийм аа танилцаарай. Нэгээр нэмэгдэхдээ арай сайжраад нэмэгдсэн байж шүү. Энэ Сайн байна уу? Францаас ирсэн Сайн найз байна уу? отгоо. Аа за танилцах таатай байна. Мөжи наашаа. Мөжи. Яа. Би чи одоо бүсгүйчүүд дуудчихад наа ширээнийхээ байгаа байдлыг хардаа. Харин тийм мангар өлөн богоц. Чи нэмээд ууж идэх юм захиалъя л та. Мөнгө байхгүй шүү. Чи надад мөнгө байна шүү дээ. Нэг л аваач. Би яваа захиад ирээ заяа. Тэгээд ч тийм. Тэкэн дээр очиж юм захичаад ирээ заяа. Хөөе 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 хөөе. Тема. Тема хайчих гээд байгаа юм бэ? Гэлээ юу? Хайчих гээд байгаа. Гэхдээ хайчихгүй би тэкэн дээр очиж юм захиалах гээд байна. Худлаа голрох гээд байгаа юм уу? Үгүй ээгүй голрохгүй тэкэн дээр очиод гоё юм захиалчаад ороод ирье. Хамт сумаар ах чи авах гээд байгаа юм та. На на на. Явахгүй шүү. Авахгүй үстэй. Зүгээр би юм захиалч эргээ ороод ирье. Хөөе тема миний толгой өвдөд энэ жоохон налаат тий да. Яа. За би тэкэн дээр юм захиалч ирье. Жоох намптай бай минжи. Яа, өстэй яг залуу юм аа нэрээ. Яа. Яг юм аа, яг юм нэрээ. Яа. Аа намдаа. Оо, найз тэнд авчиад цэнгэлс чи тэр чигээр орхиод тавьчих. Хөөе, нарсаа өстэй амар гой залуу байна. Хаана вэ? Энэ мөжигийн найз. Манай найз энэ тех рүү юм захиалах гэж явцсан. Аа. Одоо хүрээд байна. Манай тэр найзууд эмэгтэй хүмүүсийг хараад мөнгийг бол зүгээр цацна. Төрөвчөө доош оруулаад сэгсэрч чинь. Тийм үү? Цацлаа өргөж байгаа юм шиг ингээд мөнгө ингээд. Хей! Аа за манай өрөөнд ийм сайхан бүсгүүчүүд ороод ирсэн юм чи нэмээд ууж идэх юм захиалчлаа. Би тооцоог нь хийх болохоор санаа зовлтгүй ууж идэрээ. Өнөөдөр хэдүүлээ нийлж байгаа балаавё! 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 Балаачлаа. Балаавай, балаавай. Өнөөдөр балаавна. Манай темка дайдна. Цацдаг темка. Найддаг темка, шоучин темка. Жинхэнэ гоождаг темка. Гуйлта. Яава. Чи одоо ямар учиртай бүсгүүчүүд агуулаад ороод ирснээ мэдэж гин үү? Энэ ажлын газрын хүүхний хоёр найз хүүхэн гэсэн. Тэр ямар амаатай? Чиний тэр ажлын газрын хүүхний саад литр хар балааштай хүүхэн байж Тий. тээ. Тэр чинь миний. Чинийх чинийх чи тэрийг чи яав. Би намхныг нь аав. Тэрийг чинийхээ. Шээ. Юу залуучууд дунд аваад ирчин? Энэ манай мөжигийн найз үчтэй. Нөгөө яг залуу чи тэр шүү. Би авна шүү. Юу тэнийг юм бэ? Минийх шүү. Яна. Чи энд юу хийж байгаа юм? Чи өөрөө юу хийж байгаа? Хөө чи бүр аа? Ирчүүдээр явлаа барьтай гэдэг тэгтгий. Энд тэд очиод энд тэдгийн хүүхдүүдийг зүгээр ширээн дээр урьж залж байгаа айл цайдаа сурцсан юм байна л да чи. За зүгээр байгаарай заа юу. Чи харин хүүхнүүдээр уулзлаа явахаараа тэгэл танихгүй залуучууд манай өрөөнд ороод ирэхээр өө далжих далжих гэж ороод ирдэг юм уу те? Та нар тэр найз чи далжигнаас ороод ирсэн шин. Чи ичээч. Чи харин ич заа юу. Би ийм найз үсгүүдээ гэж хэлгээсээ ичиж чинь. Би ч гэсэн ийм найз залуудаа гэсэн ичиж чинь мэдүү. Хой, манайхан дуулъя. Тэгээ. Ерөөсөө дуулъя. Би дуулмаар санагдчихлаа. За юу дуудах вэ? Ийм дуу хий хараа. Ирчүүдийг үзэн яд сэтгэлийг надад өгөөч гэдэг дуу хий. Би дуулъя. Оо яг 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 бочи. Найз нь дуулъя. Сүн самтлагийн чи хоромч. Чи чи. Өө, Кивигийн араас чи тэрвэрлгүй явууллаа гэж. Ой, за яг яг бочи найз нь дуулъя. Хар санаагийн шөний шөний охин маань даа чав да. Ой. Нинжин sorry нүцгэн байхын минь битгий хараарай гэж хийчих заяа. Яг яг бочи. Нөгөө юу? Полиг бол. А ямар ч хамаагүй дөө. Хүүе би дундуур нь сэхүү салхийг дуулнаа. Тэгээ тэг. Ерөөсөө болио бүгдээрээ ууй. Оо ой. Уумар Үе, санагдчихлаа. Дуудыг гээгүй мө түрүүн гой дуулж байгаа дуу. Дуу. Яа яа яа. Манай манай гурван охин чи ардаас гарсан чинь нөгөө гурав чи машиндаа суугаа явчих. Буцаж ороод ирчих хоёр охин болоо тайлчих. Байхгүй нөхөртэй юм байна. Карватлаа ахууллаа. Хүүе юу муухай лапа аригчин бэ энэ одоо. Аа? Гараа гар мөнгө байхгүй. Одоо бүр даварцсан өрөөнд орж иж мөнгө гүйдэг болсон байж. Тэр хувцас сав лааз бааз нь гадаа ховн дээр байгаа сая. Гараа гар. Мэ. Энэ үний доторхын угаад гадархын ав. Очко болдох гэдэг нэ. Очко болдох гэдэг. Өнөөдөртөө зүгээр яв. За тоо тоогоор тэлцсэн байна зайлаа. Аллаа та хоёрыг. Залгая. Ямар муухай юм бэ? Шуудаа саваа хаана хайцсан заваарсан юм бэ? Харин Хүүе хідүүдээ манай ажил дээр тоглоод нөгөө шил эргүүлээ харалтаа хартаагаа үнсдэг тоглоомыг тоглоё тэхүү. харалтаа харалтаа юу? Тий. Арцмаар би чиний харалтаа зогслоо шүү. За та нар бүр ингэж үнсэлдэж тоглодог болсон уу те? Үгүй ээ, манайх ажил дээрээ цайны цагаар тоглодог байхгүй. За би эхний шилийг эргүүлээ. 1 2 3 и. Хүүе чам руу харцаа. Үу! Үу за за. Үй. Би ч гэсэн үнсч чадна за. Үй. Арцмаар энэ чинь хүмүүс бие биенийгээ үнсээд нэг үнсэж дээ. Хүүе шил эргүүлэхгүй шууд үнсээд байна. Үу бүр ингэж байгаа мó? Үжиглээ. Тэгээ гоё. Хөө за за. О чи бүр наалтаад бүжгэлж байгаа юм уу те? Тий. Оо за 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 бүжгэлж бол харин чадна шүү. За нааш. Нааш. Хүүе Юу вэ яана? Яаж байгаа юм бэ? хүүе нөгөө алгадаж тоглоод эхэлсэн юм уу та? Ой юу юм бэ? Аа за яа. Яаж байгаа юм бэ гамба наа чи эмэгтэй хүн шүү дээ. Үгүй харин яна уучлаарай эндээс бүгдийг алгадаад ирэхээр намайг алгадах гэж бодоо сандарсантай алгачлаа яна. Чи зүгээр пуунч уух уу чампа чамп идэггүй ёо юу яриад байна. Энэ ямар хийсэж байгаа намрын шар навчуу. Би хаана байна? Сэгсэж караоке дотор байна аль бос. Яаж яах наачасаа агаар дээр хэд ирэгвэ хөөрхий. Минжээ. Хин бэ? Юу вэ манай нөхөр байж тээ. Минжээ. Чи юу хийж яваа юм бэ? За сэнсэрчээ байж яах юм чи? Чи юу гэсэн үг юм? Тэд дээрх лангуугаа хагад харьжаа. Би араас чи очлоо гэсэн хаана вэ За чи? явъя. Одоо юм яриад явъя. Чи Явъя гэж байна. Явъя гэж байна. зүгээр байгаарай чи. Яах гэдэг юм? Бичлэг хийж ин заяо. Яа ямар тэнэг юм. Үгүй юм хөгжиж явахад одоо чамд дээрлэхгүй шүү аа. Лайв хийнэ заяо аа. Болооч юм. За ингээд харж гин үү? Хадам ээжээ муу хүргэн чинь амьдралын хойноос танаа охин чинь архины хойноос. Сайн байцгаана уу? Facebook-ийн найзуудаа. Чим газар авсан юм уу? Явъя. Харин чи олон юм яриад ба. Зүгээр аваарай чи. Зүгээр аваарай. Яа, ямар Ээ, юу вэ? iPhone-ыг бол зулцгалуулсан дөө. Зүгээр аа. За яах юм? Ахаа орилтоо саяных шиг. Орил орил орил. Хардаа. Гурван эрэхтэй аа бас царай марайгаа нуугаад байна. Тэрдээ тэрнгүү маргааш буст хийдгээд өөрөөсөө чи харт шеэр хийдгэн заа юу гэв бас аа. Ой, чи болилдоо бид нар ямар шаг зарж байгаа хүмүүс үү? Аа. Залуу минь чи буруу ойлгоод юу муухай бичлэг битгий хийлтэй гоё ар жаргалтай л юм бичихгүй. Юу гэсэн үг юм? Наа чи юу лайв бичлэг юм уу? Лайв хийж. Оо шууд дамжуулж байгаа юм уу? Тий. Хэдэг үзэж байгаа юм? Ой нугасаа нэг л хүн үзэж байна би л үзэж байна. Яах гэдэг юм бэ? Явъя. Утас өгөлтөө. Чи олон юм яриад. Утас өгч. Хай. Ягтаа ч юм одоо. Аваад гараа. Вэр гараа. Яа. Юу вэ? Шив зургаануудыг бол зурцгалуулна дөө. Мөндө шиг гаргана штэ харин аа. За яах яа? Яах юм? Найзуудаа та нар адилхан эрэгтэй хүн штэ. Гурван эрэгтэй, гурван эмэгтэй. Шүний нэг өнгөрч явахад тийм өстэй чи архитаар суугаад эхнэрийн маань явуулчихгүй яасан юм бэ та нар? За залуу минь хөөе золзоглуулдаг. Чи буруу ойлгоод ах юм. Чиний бодож байгаа шиг тийм ерөөсөө байхгүй заа юу. Энэ тийм 3 3-аар амтэр гэсэн юм байхгүй. Байна шүү дээ. Энэ миний найз бүсгүй, миний эхнэр байна. Тий. Тий. Одоо эдгээр чи манай эхнэрийн найз бүсгүй шүү дээ. А эдгээр миний найзууд. Ингээ бид нар энэ санамсаргүй тааралдлаа. Аа аа та хоёр ингээд гэр бүл юм уу? Тий, гэр бүл Гэр юу бүл. юу? Та хоёр юу юм? Арцмар нэг. Аа би хаагаар ойролцоо. За яах вэ? Та хоёр тэгээд яг юу юм бэ? Алгацсан алгадуулсан хоёр байна. Яах юм чи? Юу гэж байгаа? Нааш. Ингээ хоёулаа гэр бүлэрээ болчлоо шүү дээ. Яах юм чи? Тэгээ энэ залуу чинь юу юм? Илүү зэнтэй илүү хүн байна. Яах юм чи? Хөөе. Багхан шиг хүнд оромжлоорой. Та хоёр илүү жингээ биш, илүү зангаа хайж амьдраараа юу вэ? Юу вэ? Ач бичинг яри. Наашраа. Би айхгүй. Болохгүй. Наашраа үг хэлээ. Дугаа чи. Юу гэдэг юм бэ? Чихэн дээр орж ядах юм. Аль зэрсээ цусаад. Ил татуулахаар угаасаа дугаад харъя л та энэ чи. Мичээ. Яриа найзуудаа. Яна юу вэ? Нарас солонгоо. Харин тий хэлж амжсангүй найз нь. Тийм үү тийм үү? Харин тийм ээ найзуудаа дараа та хэдтэй нөгөө албан ёсоор танилцуулъя гэдээсэн. Энэ найзуудаа танилцсан одоо таарлцсан юм чи миний найз бүсгүй. Тий. Хараа энэ нөгөө миний цэргийн найз нар гэж ярьдаг. Хоорондоо сайхан танилцсан. Албан ёсоор бүгдээрээ сайхан. Хөөч юу надтай. Оо яна. Найзхан. Отгоо танилцаач нэрээ. Өө яна. Оо за дахиад танилцах уу? Нөгөө энэ утасны цанаас нөгөө хардаадсан залуу мөн үү? Би чинь чам хар царайтай юм эвэртэй юм унаа сөлтэй чөтгөр гэж бодсон шүү дээ. Яна уучлаарай. Яна ямар хурдан болоод өнгөрч. Айгу хурдан уугаад, айгу хурдан үнсэл, айгу хурдан алгадуулаад, айгу хурдан гэр бүл болоод хоёр чинь. Ямар амар тэнэг юм бэ? За за за. Тэг чи дараа дахь уулзсан найз нь явлаа баяртай. Ой ой ой. Оо, Би өөрөө чи төхөөж өгье доо. тэг тэг. За явлаа шүү найзуудаа дараа уулзъя заа юу. Бамба. Найз нь байрных нь найран дээр яг очие заа юу. Ой, ой би өрөөж өгөхгүй байсан юм уу? Ой, арай гэдэг арцмар юм болж аваа явчих. Одоо бус нь өндөр дөш илүү үзэгшээд идэх. Оо. Ай. За манай Тямка маш эвгүй байдалтай үлдсэн. Манай Тямка баг гардуулах шахуу таарсан. Дөрмийн дагуу эмгтэй хүн тун тодорхой. Цаг баг байна Тямка ажиллаад өгөх хэрэгтэй. Санаачлаг гартаа авах хэрэгтэй. Зүүн ташаа татаад өгсөн. Гоё явсан. Дахиад өгсөн. За манай Тямка их сэтгэлтэй залуу. Нэг дурлсан хүндээ маш үнэнч. Их тийм сайхан сэтгэлтэй их зөв хүн. Үнэхээр тийм гоё өгөөмөр тийм залуу. За манай Тямка дөхөж очихгоо зүүн гараар баруун шуун дээрээс натгаад татаад ингэхтэй наасаа. Эмэгтэй нь араар нь гараа ороос учраа олчих шиг боллоо шүү. Яалтчгүй би нэг татна.